Бамбар аймгийн нийт газар нутгийн 98% нь зөвлөлтөнд өртөөд байна. Тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд нийтдээ 10 сая мод тарихаар төлөвлөж байгаа юм. Аймгийн сум дундын ойн ангийн хувьд 11 хүний бүрэлдэхүүнтэй үйл ажиллагаа явуулж байна. Төвийн ногоон байгууламжийн 50 орчимгаа ойн зурвасын 30 га талбайг хариуцсан ажиллаж байгаа юм байна. Говьсүмбэр аймгийн мод үржүүлгийн талбай өмнөх оноос 3 дахин их тарьц сулгац бэлтгэн сумдынхаа хэрэгцээг хангасан. Цаашид тарьц сулгацаар дасралтгүй анхаар зорин ажиллаж байна. Энгийн тулд усны хомсдол хүний нөөцийн асуудлыг шийдэх шаардлагатай байгааг ойн инженерүүд хэлж байна. Өмнө нь ал жилд нэг 20-30 мянган төгрөгийн 30 мянган сулгацны үржүүлэх хийдэг байсан бол одоо нэг 60-70 эрт жилээс 100-150 мянган тарьц сулгацны үржүүлэх хийхээр ажиллаж байна. Өдөрт нэг 40-50 тонн ус гаргадаг гэсэн бол энэ жилээс 100-100 тонноос дээш усалгааг төвийн ногоон байгууламжтай зарцуулж байгаа. Мод үржүүлгийн талбайд 3 төрлийн модны 72,000 гаруй өрсөлгөөний тарилт болон 6 төрлийн 25-аас 30 кг үрээр тарилт хийж намрын нөөцөө бэлтгэж байна. Аймгийн хэмжээнд 10 сая мод тарих зорилттой жинхэнэ мод үржүүлгийн талбай ердөө 2 хутагтай. Хөв зөөрөм гадаргын ус цэвэрлэх байгууламж байхгүй, усны хуримтлалгүй байгаа юм а. Эцэнгүү газар мод тарихаас илүүтэйгээр хот суурин газрууд буюу энэ төвлөрсөн газрууд дээр бид нар мод тарих тухайн одоо бараг 10 сая мод бол төвлөрсөн газруудаар ихэнх нь тарихдах бах. Тэгжээж нөгөө усны асуудлууд, тэгжээж нөгөө арчилгааны асуудлууд, тэгжээж иргэд нөгөө хянах мод оруулах тухайн асуудлууд бол хөндөгдөн. Уулуурхаан чиглэлээр үйл ажиллагаа болдог аж ахуйн нэгжүүд дээр байгаа тэр одоо усыг ашиглах, замун дээрээс нь одоо саарл усыг ашиглах тийм үү гэдэг зүйлс дээр нь гол төвлөрч байгаа. Ялангуяа энэ цэвэрлэлтийн технологиг одоо 60-70 жилийн одоо хугацаанд боловсруулад бий болгочихсон энэ ус орнуудаа тухайлбал одоо бүгд нэг татвартай гин аймагт орвол сонцгол ажиллаж хамтарч ажиллахаар байна. Усны нөхцөл аймаг аймгийнхаа хэмжээнд бодлогоор тодорхойлоод тэгээд тэрнээсээ асууд одоо шийдвэрлэнэ гэвэл илүү одоо тохиромжтой болно. Цэвэрлэлтэй байгаа жишээ нь орхон голч гэдэг юм уу. Тэгээд хэрлэн голоос усыг говтлхэрийн бүс рүү татах ус шаардлагатайгаа говтлхэрийн бүс рүү татах төслүүдийг бол одоо хэрэгжүүлж байгаа. Байгаль орчин аль жуулчлалын сайдаар ахалсан ажлын хэсэг тэрбум мод хөдөлгөөний хэрэгжилтэд хяналт тавьж орон нутгуудын байгаль орчны салбарт тулгамдж байгаа асуудлын тухай хэлсэн юм аа.